Эрүүл мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Эрүүл мэндийн цэцэгхэн отгон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочдоо танилцуулъя. Молдор Эрдэнэ 5 настай. Үгүй ээ, дээр нь Эрдэнийг нэмчихдэг нь юу вэ чинь? Хэн гэнэ вэ манай найзын? Молдор. Молдор 5 настай. За, сайн уу, Молроо? Сайн уу? Сайн явж ирсэн үү? Тийм. Аа, манай Молор юм шүү дээ, тий. Бас эм үсгээр эхэлсэн эгч дүү хоёртой, тий? Тийм. Тий, чи таагаарай эм үсгээр ямар нэрнүүд эхэлдэг билээ? Охидын нэр, гоё гоё нэрнүүд байдаг штэ. Бас эм үсгээр эхэлсэн. Ми, миш. Мишель. Аа, зөв. Жү, манай энийг нэр. Аа, за, дараачихын тэгвэл. Дараагийн анаа маань. Аа, мар. Марлаа. Маргад, тий? Үгүй, марлаа гэж юм шиг. Марлаа билүү миний үг? Аа, манай анагийн нэр Марлаа. Марлаа. Миний үг дүүтэй юу? Дүүтэй. Дүү нь хэн билээ? Дүү нь Маргад. Маргад. За, ингээд дөрвөн М байд юм байна, тийм ээ? Тийм. Мишель, Марал, Молор, Маргад ёо. Тэгээд бас нэг хаамт нэг амьтан байгаа тэжээвэр. Өө, тийм үү? Ямар амьтан байгаа? Маш мэлхий. Жижигхэн. Мэлхий байгаа мó? Аа, хашдаг. Хаздаг юм уу? Тийм. За, яст мэлхий юм уу? Зүгээр мэлхий юм уу? Маш мэлхий. Маш мэлхий юм уу? <laughs> За, яаж хазаж чинь тэр? Айгүй хартай хашдаг. Тийм үү? Чи хуруугаа ингээ ойртуулж үзсэн юм уу? Аха. Юу өгөх гэж байгаад хазуулчихав? Хоол яг үгүй, зүгээр ингээ яг харс эгдүүдэд яг харчин чинь хүршин чинь. <laughs> Хасранд нь хүрсэн чи хазаж чинь үү? Ааха. Ста сони юм. Би эзэж яст мэлхийг хаздаг гэж бодоагүй штэ. Хүй, хоёлаа биш штэ, үл мэдэхийг шалгая заа. За, яст мэлхий ямар хоол иддэг вэ хэлээрэй. Аа, жижигхэн. За, жижигхэн. Хавч иддэг. Хавч иддэг юм уу? Аха. Манай маш мэлхий харчаа хавч иддэг. Хатсан хавч уу? Гэхэд ямар гоё гоё хоол иддэг юм бэ? Би хавчсан хавч идэж үзэх юмсан гоё байна уу? Би ч гэсэн. Аа? Үгүй, ам хоол нь муу муухай нүттэй. <laughs> Тийм үү? Чанаагүй. Чанаагүй аа, тэгвэл бас хэцүү байх тий. Чанаагүй. Би ч одоо яст мэлхийг бодохдоо биш дээ. Гоё юм ногоо, навч, байцаа иддэг гэж бодсон шүү дээ. Үгүй юу? Жижигнүүд нь байцаа идэж чаддаггүй. Аа, тийм үү. Өмнө нь штэ манай Мишель гэдэг анаа маань дээр жоохон дээр маш мэлхий авчин тийм жижигхэн тийсэн чинь буудан доогуур ороод усанд нь хийхгүй тэгшээр агаад өгчөө. Өө, Буудан доогуур ороод. Тэгээд тэр манай ээж маань тэр анаа маань оршуулъя гэдээсэн чинь аав хайчаа. Хогон дунд. <laughs> Оршуулахгүй яасан юм дээ, хөөрхий амьтан. Бас хөөрхий аятайхан оршуулчвал бас зүгээр шүү дээ. Хаана хаяж арай хогийн сан. Хогийн сан тийм. Яана <laughs> хөөрхий амьтан. За, одоо яалтай өдөөтэй хорвоо дэлхий. Гэтэ ер нь бол ингээд нэг одоо эгч чинь тэгж боддог штэ. Ингээ гэрт нэг ингээ амьтан тэжээнэ гэдэг чинь тэр чинь яг бидний нэг гишүүн болчдөг тийм биз дээ. Манай анаа маань шинэ гишүүн. Тий. Гэр бүлийн нэг нь. Хэн? Маш мэлхий. Тийм штэ, яг үнэ. Одоо танай мэлхий чинь нэртэй юу? Нэртэй. Тэгтээ нэрийг жоохон мартсан ба. Э, анаа маань айгүй хичээнээр өгчөө. Марлаа гэдэг. Ямар нэрээ? Үгүй, манай Марлаа гэдэг анаа нэр өгсөн юм уу? Аа. Айгүй хичээнээр өгчээ. Бараг ингэсэн байх та чи Кокоши Марара гэсэн. Үгүй. Өөр нэр. Хэцүү нэр өгсөн үү? Тэгээ нөгөөдг нь цээжлэхгүй байгаа юм уу? Аа. Юу, тэгтээ танаад штэ ирээд удаагүй байгаа юм уу? Удаагүй байгаа. Аа, тэгэхээр одоохондоо тийм. За, байж. Одоо хоёлоо үл мэдэхийг дахиад шалгана заа юу. Үл мэдэхээ. А, эдний яст мэлхий нэ штэ. Шүүлтэй юу? А, сүүлтэй юу? За. Сүүлгүй. Шүүлтэй. Сүүлтэй. Яа, яана. За, дараачийн асуулт тэгвэл. А, унтдаггүй. Унтдаг. Унтдаг. За, ууртай юу? Ууртай. Өө. <laughs> За, тэгвэл хөөрхөн үү? Хөөрхөн. Хөөхөн. А? Хөөхөн. Хөөхөн үү? За. Манай Молрыг таньдаг уу? Молрыг тэр яст мэлхий хараад таних уу? Тань. Танихгүй. Өөрийгөө ч мэдэхгүй. Яагаад? Чи яагаад тэгж бодож байгаа? Маш мэлхий ээж ингэж асуушин маш мэлхий өөрийгөө мэдэхгүй байхаар толинд хараад гайхтий. <laughs> Та нар толинд харуулж үзсэн юм уу? Аа. Тэр Тэгсэн чи яаж? чи ингэж гайхаж. Энэ одоо хэн бэ? Энэ одоо над бас нэг ямар амьтан гараад ирэв ээ? Энэ ямар аймаар амьтан бэ гэж бодсон байх тий. <laughs> За. За. Ясмэлхий тэгээд тоглодоггүй. Тоглодоггүй. Тэгэхээр ушин чилээл байдаг. Тэгэл байж идэм үү? Уйтгартай юм аа. Ингээд толгоогоо ингээд гаргадаг амьшдаг. Аа, хүй толгоогоо нуугаад ингээ гэр дотор ордгоо. Ордоггүй. Үгүй мүү? Аа. Тэгээ толгоогоо усандаа ингээд гаргадаг. Үгүй. Ер нь ингээд одоо усанд ороогүй байж байхдаа ингээд толгоогоо дотогшоо ингээ гэр лүүгээ оруулах уу? Гэр байхгүй шүү дээ. Зүгээр ваннанд оруулж байгаа болохоор гэр аваагүй. Аа, би Ваннанд усанд оруулж би Ясмэлхийний дээдлийн нөгөө энэ бондгор юм энэ гэр гээд байхгүй юу? Аа. Тэр лүүгээ ингээ хүзүүгээ татаад толгоогоо даал тийж гэнэ үү? Тийм. Айхаараа тэгдэг. Бид нарыг авахаар. Аа, аргагүй шүү дээ тэр чинь айн шүү дээ. Тэр чинь харин гэр байгаа үстэй бараг. Охин биш. Шүүл нь охин бол хүү гişүг харин шүүл нь уутаад охин гişүг. Сонсч гин үл мэдхээ. Чи штэ Ясмэлхийг хараад заа юу. Сүүл нь хэрвээ урт байвал охин байна уу хүү байна уу? Охин. Мөн үү? Хэрвээ сүүл нь богинохон байвал Эр. Эр. Мөн үү? Мөн. Аа. Ясмэлхий За. Тий, тэгээ аваач нуугдчихдаг тий. Наа чи намайг ярьж байхад сонсч Тийм үү? гэдэг юм. Аа, тэгээ яах вэ? Мэдэхгүй. Чи тэгээд одоо хол та нар ингээ явах болвол Ясмэлхийгээ орхичих уу? Загш хамт хийж болохгүй. Яагаад? Төл идэнэ. Идсээр байгаа даваач яачих бол? Идэнэ. Идэл байгаад ах уу? Аха, идэнэ. Тийм, Бид нарыг явахад ичнэ. Юуг загсыг? Загстай хамт хийхээр. Аха. Тэгэхээр одоо яах вэ? Зүгээр маш мэхийгээ банд хийчихнэ. Банд тэгээд тэгэхээр чи загснууд хийхгүй байгаа. Тийм болохоор айгаад. Загснууд хийгээгүй. Ерөнхийдөө хаана амьдардаг юм бэ? Ванн дотор амьдардаг юм уу? Эсвэл өөр юм өөрийн гэсэн гэртэй юм уу? Өөрийн гэсэн гэргүй ваннан дотор л амьдардаг. Тэгээд бас жоохон ингээ хуурай газар ээлэг гэдэг. Аа, ер нь ихэнхдээ усан дотор л байд юм уу? Аха. Аа, за. Би сайн мэдэхгүй шүү. Би бодохдоо хуурай газар байд юм байх гэж бодохгүй юу? Аа, за. Дан хуурай газар байхаар үхчихнэ. Аа, тэгдэм үү? Ясмэлхий чи хэд наслт юм болоо Үлмэдхээ чи юу гэж бодож байна? 10. 10 наслах болоо Ясмэлхий? Мэдэхгүй. Одоо танаа Ясмэлхий чи хэдэн настай юм? Жоохон байгаа. Жоохон уу? Аа, ингээ ээшнүүд нь ингээ том болох гээд ингээд ингээд Бонд хатуу болж эхэлж байгаа юу? Аа, бүр жижигхэн юм байна тэгвэл тий. Үгүй бүр ийм жижигхэн биш. Аа. Жоохон ийм. Ийм жоохон. Аа, чиний алга шиг юм уу? Аха. За. Чи тэгээд ингээ барьж чадах уу? ингээ тэвэрч чадах уу? Тэвэрч чадна. Ивэ. Аа, би ган дээр явуулж чаддаг. Тэгсэн чинь манай гэр бүл айдаг. За. Айдаг. Би ган Нэг мэдсэн чи гурлаа стан нээрээ Ясмэлхийний сэдэвт гүн гүнзгий ороод өөр сэдэв байхгүй юм шиг хорвоо дээр ярьлаа тий. Тий. Аа. Зүрх. Тэгээд дахиад давхар зүрх. За, ойлголоо. За, ойлголоо. Баярлалаа. Миний хүүгийн одоо аав чи хэн гэдэг юм бэ? Патолог. За, ямар ажил хийдэ аав нь? Эмч. Эмч. Юуны эмчийн хоёлаа за тай. За хэлээрэй. Юуны эмч юу? Шүдний. Үгүй. За дахиад өөр юуны эмч байдаг лээ? Сэтгэцийн. Үгүй. Сэтгцийн. За. Манай Танаа өвөө аав чинь сэтгэцийн эмч тий? Тий. Ааха. Аа. За өөр юуны эмч вэ? Хагалгааны эмч. Тий. Ай яа, мэс цусны эмч чи ёстой мундаг хэллээ шүү дээ. Бамбай булчирхайны. Юуны? Бамбай булчирхайны. Бамбай булчирхай гэж хаана байдаг вэ мэдхээ? Бамбай булчирхай. А хаана байдаг? Гуй руугаа заахгүй. Жоохон дээшээ яваа. Аа зүрх биш ээ, мөр биш ээ. Дахиад дээшээ яваа. Дээшээ, дээшээ, дээшээ. Аа тэр дагз биш ээ. Хоолой хавьцаа. Зөв үү? Бамбай булчирхай гэж юу нь яадаг, хаана байдаг, юу байдаг юм бол чи ч одоо мэс заслын эмчийн охин мэдж байгаа даа. Мэдэхгүй. Аамаар хэлдэггүй. Аав ерөөсөө хэлэхгүй байх уу? Хэлдэггүй юм аа. За аав нь ер нь Ажилдаа харуулдаггүй. Харуулахгүй яаж ч харуулах вэ энэ ч одоо. Ба нэг удаа хайн нөгөө нэг манай анаа маань явж исэн. Хаашаа? Ажил руу нөө? Аха. Марлаа гэдэг. Марлаа анаа нь очсон юм уу? Ажил руу нь очив. Аа за. Танай аав чинь нөгөө нэг чамайг тэгж гин үү? Миний охин том болоод эмч болоорой гэж гин үү? Эсвэл битгий эмч болоорой гэж гин үү? Эмч болоорой гэж. Болоорой гэсэн. Юуны эмч болоорой гэсэн миний үг? Бамбай булчирхай. А бамбай. Би өөрөө бамбай булчирхайны эмч болмоор байгаа. Үгүй чи ямар мундаг юм бэ? Үгүй чи тэ юу байдгийг мэдэхгүй байж яаж бамбай булчирхайны эмч болох гэж байгаа юм бэ ер нь? Зүгээр. Яа тий мэдчих штэ тий. Тий миний хүч сурч Аа маань юу эмч? Юу хийгээд байгаа юм бэ үл мэдхээ. Нэг мэдсэн чи миний харин энэ юм оролцсон сууж ийн үү чи ажлаа хийхгүй. Юм яриа чи. Миний үг ээж нь хэн гэдэг? Ээж нь Тэмүүлэн. За ээж нь ямар ажил хийх вэ? Аа хүүхдүүдийг нөгөө нэг ган халдвар эмч. Халдвар. Халдвар. Аа халдвар гэж юу вэ? Тайлбар. Халдвар гэж гараа ингээд амсаад байвал нөгөө нэг жоохон хүүхдүүд ингээ гараа амсаад ийлээ шүү дээ. Амсаад байдаг тий. Тэгээд тэгж яад өвчин тушаад очдог. Аа. Тийм. Ээж дээр нь очт юм уу? Тийм эмчгээд халдвар өвчин. Тий. Нүүрэндээ нь падаг гардаг. <laughs> Яг Бас үнэ. дээш нь. Өөр юм туршдаг. Баа нөгөө нэг баахаараа тушаар баадаг гэсэн ээж маань. Нээрээ юу? Өвчин тушаар. Одоо тэр нөгөө халдварт өвчин тусахаар уу? Харин тийм ээ. Тэгээс Танай халдвар ээж аав өвчин чи кино байд юм аа. Аа. Нэг халдвар өвчин гэх кино байд. Халдвар өвчин гэдэг үү? Аа, би тэгэхдээ яриад өгчөл хоёр айч. Аа. За тэгээд яа бүр эвгүй Тэгээд халдвар өвчин зомби хоёр нийлцэн. Пи ёо. Чи ч одоо тэгээд баахан эмч нарын танайх гэр бүл юм биш үү тийм үү? Тэгээд нь штэ. Аа, тэр хүн дээр нь зомби нь тусаад халдвар нь туссан. За би ойлголоо. Наа чи нэг л онцгүй юм байна. Марлаа энээ маань хотын дарга болохыг хүсдэг. Өө би Марлаа энег чинь юу яана гэж бодсон штэ. Эмч болно гэж бодсон штэ үгүй мүү? Тийм. А хотын дарга болох юм уу? Хотын дарга болж яах гэж байгаа танай Марлаа энээ? Нөгөө нэг гулшаа авах гэж байгаа. Гулшаа гэм нөгөө нэг гэмтэн хүмүүсийг нөгөө нэг нөгөө шоронд тавих гэж байгаа. За. Харин гэмгүй хүмүүсийг цагдаа болгож шоронд туриулах гэж байгаа. Ааха. За өөр чи хотын дарга юу хийдий? Хотын дарга муу бол нөгөө нэг муу хүмүүсийг их болгоно. Юу болно? Их болгоно. Муу их болгоно. Хотын дарга муу хүмүүсийг их болгоно. Аа, хотын дарга муу. Муу юм уу? Тийм. Яагаад? Зүгээр. Яагаад муу юм бол? Нөгөө нэг төрүүлээ сууцсан. Төрүүлээ сууцсан. Яа, чи тэр өстө улс төрөөр өстө ярьж өгч байна тий хоёлаа. <laughs> За энэ сэдвийг бас орхичээ ярьш шиг тийм ээ. Мишель Анан ямар ажил хийнэ гэнэ том болоод? Мэдэхгүй. Аа? Эмч болохгүй мó бас? Мэдэхгүй. Халдвартын эмч бол гэж хэлдэг. Манай маань нөгөө нэг аш надаас хэлдэггүй. Яа хэлдэггүй бол? Зүгээр. Өөрөө нууцхан тэнд ингээл өөрөө юм хийгээл явж гин үү? Аха. Утсаа үзээл. Утсаа үзээл. Тэгээл одоо утсаараа тэгээд л одоо ерөөсөө бүх хэл юм. Тэгээ ээж маань уурлаа ном уншуулах гэж байгаа. Үгүй харин тийм тэгээ уншиж гин үү? Тэгсэн чинь уншиж гин үү? Уншиж гин. За ямар ном уншиж гин? Нөгөө юу илээ дээ? Нэг охины ном. Нэг охины ном. Ааха. Охины ном сайн унших хэрэгтэй шүү дээ, тийм ээ? Охин хүн чи одоо том болж байгаа юм чинь. Ер нь охидууд одоо ер нь яах ёстой гэж бодож байна том болоод өөрийгөө одоо том болоход юу юугаа бэлдэх ёстой гэж бодож байна охидууд? Ариун цэвэрч явах ёстой тийм ээ? Бас дээш нь нүүрнийхээ Яг үнэн. Нүүрээ сайн угаах ёстой. Тий одоо бүх арьсаа сайхан цэвэрхэн гоо сайхнаа барих ёстой тийм үү? Бас дээш нь гоё хувцас өмсөх. Гоё хувцас өмсөх ёстой. Бас нүүрээ будаад. Нүүрээ будаад, гангална. Өөр яах вэ? Эмэг зүүнэ. Эмэг зүүнэ. Уруулаа будна. Ааха. Одоо нэг юм хум мэдэхүү яах вэ? Манай энэм маань гоё болж чадахгүй. Нөгөө нэг ангийнх нь найз нь гоё олчихсон. Харин манай энэм маань гоё болдоггүй юм аа. Яагаад? Зүгээр. Үгүй тэгтээ штэ. Хүн заавал Гэхдээ өөрөө хөөхөн. Угаас нүүрээ буддаггүй. Ойлгомжтой. Би бас яг тэгж бодож байна. Яагаад гэвэл молор хөөрхөн юм чинь тэр марлаа бол хөөрхөн л байж таараа тийм ээ. Магартай адилхан царайтай. Ааха. Тэгээ би ингэж бодоод байгаа байхгүй юу ер нь. Хүүхэд чинь штэ заавал ингээ гоо сайхан ингээл уруулын будаг эмэг гэхээсээ илүү бас нэг юмаар өөрийгөө чимэх ёстой штэ. Тэр нь юу лээ? Зүгээр нүүрээ будахгүй зүгээр өөрийгөө байгаа байгалийнхаа гоёгоор тий. Дээрэс нь эрдэм эрдэм ном сайжруулах ёстой. Яг үнэн эрдэм номороо өөрийгөө чимдэг үстэй үл мэдхээ. Тий. Чи ингээд одоо чиний урд ингээд хоёр охин байлаа гэж бодъё. За юу? За. За ингээд марлаа, молроо хоёр бай гэж бодъё. За юу? За. За тэгээ манай молроо өстой ингээд айгуу гоё эмэг зүүчихсэн их хөөрхөн нүрээ будчихсан ингээд байлаа гэж бодъё. Аа марлаа болохоор жишээлбэл маш их зүйлийг сурчихсан байлаа гэж бодъё. Чи хэнтэй нь илүү найзлах уу? Үнэнгээсээ хэлээрэй тэгээ удлаа. Инээгээд байхгүй. Юу гэж бодож байна? Марл. Яагаад? Манай энээ маань тэвчээр сурч эрдэм ном сайжруулж байгаа. Тэгээд үү? <laughs> За. Тэгээ би бичиг сурж байгаа. Миний өө чинь мундаг сурж байгаа. Зөв би та хоёрыг зүгээр л тоглож асуусан. Ер нь бол охид чинь их чухал тий. Том болоод их зүйлийг мэддэг. Үр хүүхэд одоо энэ чи гэр бүлийн Ээж маань ингэж хэлдэг надад дандаа шинэ номоо сайжруулаарай том болон ээжигээр ярдаахгүй шүү гэж хэлдэг. Зөв штэ яг ээж нь маш зөв хэлж байна. Хичээлээ сайн хийгээрэй. Том болоод одоо сайн хүн болоорой тийм үү? Тийм. За тэгээ том болоод гэр бүл болно. Тэгэхээр чи айлын сайн эзэгтэй болох ёстой тийм үү? Би баян болно гэж ээжтэй хэлсэн. Баян болоод хурцтай онгоцтой болно гэж хэлсэн. Ээж маань надад онгоц нисмээр байна гэсэн. Өө тий ёстой нэрээ гоё мөрөөдөл байна. Миний хүн чинь тэгвэл ёстой багасаа их зөв юм мөрөөдөөд их баян болох нь байна тийм үү? Тийм. Тий баян болохын тулд чинь тэгэхдээ хүн бас ямар болох ёстой вэ? Манай энэгийн сургууль Шим Монгол. За тэр яадаг сургууль вэ? Шим Монгол мөнгө. Манай энэ маань мөнгө бүр гоё сугуулдаг. За. Айгу баян болох төгсөж байгаа. Төгсөж байгаа. Багаас Аниша. Оо, танай аниа чинь. Аа, тэгэхдээ мөнгөөр юм авч иддэг охоо чи Монгол нь. Аа, зөв штэ, яг үнэн. Мөнгө чинь ер нь бол янз бүрийн хэрэгтэй юмдаа зарцуулах ёстой л зүйл штэ, тий? Ааха. За, зөв. Тэгээ одоо баян байхын тулд бас их хөдөлмөрч тий, их зүйлийг мэддэг, их тийм сайн хүн болох ёстой л доо тий? Тий. Тэгж байж хүн чинь мундаг баян болдог тийм үү? Тий. За, миний үжижтэй гоё гоё мөрөөдөлтэй юм аа. Үл мэдэхийн өөр ингээ та чи айлын бас эзэн болно үстэй гэрийн. Тий. Тийм. Тэгээ тэгэхийн тулд ямар болох вэ чи яриад. Энэ хүүхэд нэг оншиг хэлээд оншиг. За тэгье да, би та таныг бол яриулахгүй маань оньсгол таалах юм байна. За юу. Нэг оншиг. За хэл. Морь юм байж хүн шуухаа явдаггүй. Тэгээд өөрөө явдаггүй. Өөрөө ингэж явахгүй тэхгүй. Тэр нь юу вэ? Морь юм байж юу гэлээ? Явдаггүй. Хүн шуухаа. Дээр нь хүн, тий, хүн бол ингээд явдаггүй юм байна тийм ээ, сууж явдаггүй юм байна. За. Тэгээд өөрөө ингээд чөлөөтэй тавихгүй. Өөрөө бас чөлөөтэй тавихгүй. Тэр юу вэ? Байж. Нөгөө паркт идэг нөгөө тоглоом морь. Биш. Биш үү? Яс мэлхий. Биш. Юу вэ чи яхаараа яс мэлхий морь гэж яхад чи дөрвөн хөлтэй юм уу? Тий. Тэгвэл сандал. Тий. Аа, би таачихсан. Нээрээс мундаг байна. явахгүй. Нээрээ чи яг морь шиг мөртлөөсөө бид гурав яг тийм морин дээр гурван морин дээр суучихсан байгаа юм тийм үү? Ингээд суучихад ингээд явахгүй. Явахгүй харин нээрээ яасан явдаггүй морь вэ энэ ч тоо. Чөө чөө. Та яг таачлаа. Харин тэг. Сандал ээши. Яаста чи өөрөө зохиосон юм уу? Зохиогоогүй. Багш маань тийшээ. Аа, ямар гоё юм бэ. Гоё оньсого байна. Дахиад байна уу оньсого? Байхгүй. Өө, дууссан. Би өөрөө нь зохиосон тэрийг ойлгохгүй байгаа хүмүүс. Үгүй тэгээ үзэлт яа тэ бид тэр ойлгож магадгүй ш. За илүү нэг хэлээд. Толгоогоо гадаад юм байжээс нуруундаа хамгаалтай. Хөл гартай юм биш шүлтэй тэр юу вэ? Толгоогоо гозойлгочихсон байж нуруундаа хамгаалалттай. А тэгээд хөлтэй юу лээ? Хөл гартай юм биш шүүлтэй. Хөл гартай мөртлөөсөө сүүлтэй. Тэр юу вэ? Аа, яс мэлхий. Тий. Аа. Яа, бид тэр мундаг байна. Тэр таач байгаа үстэй хүмүүс таадгүй гэдээсэн чи. Манай үл мэдэх бол шууд таалаа штэ. Манай аниа маань тааж чадахгүй ши. Аниа чинь бас тэгээд ойлгохгүй. Тий, ойлгохгүй тэр чи аниа нар чинь илүү ингээ өөр ингээд мундаг илүү их юм мэддэг болохоор тэрийгээ бодод байгаа хэл та тий. Манай аниа маань нүрэ бодох дөөгүй. Яах юм бэ? Битгий бод гэж хэл заа юу. Тий, угаасаа хөөрхөн хүн чи будаж яах юм? Хамгийн гол нь бодохгүй. Тий, нүрээ сайхан цэвэрхэн байлгаар гоо байлгаад болоо штэ тийм биз дээ. Чи ч гэсэн яах юм? Будах хэрэг байна уу ер нь? Будна гэж бодож байгаа юу? Би хүүхдийн будгаар будаж байгаа нүрээ яах <laughs> Яасан нүрээ? Нүрээ бо нөө нэг том болохоор энэ энүүгээ будаж болохгүй болж байгаа. Тийм үү? Хуурайшдаг. Аа, за. За яг вэ яг. Тэгээд охид чинь өөрсдөө яаж хангалахаа мэддэг штэ угаасаа тий. Тий. За. Миний үчи өөр шүлэг дуу байгаа юу бид хоёрт? Байхгүй. Оо, оньсгол байсан юм уу? Аа. Аа, за. Тий, нөгөө нэг шээжлээ гэсэн чинь танайх айгүй хурдан яадаг болохоор чи чадаагүй. <laughs> Чи одоо дараа нь Би нэг дууны бадгыг цээжилсэн. Ааха. Дараа нь телевизийн нэвтрүүлэгт орно штэ. Би нэг дууны бадгыг дуулаад харуулах уу? За тэгээч. Тохон чинээ гажата төрөн бай чайтая. Толгойн дэх голлоо ханчин янжир хайтая. Эрэг эдэн надя эдүгэрэж байгаа маш надя мэдэлгэрэж байгаа чи. Яста гоё дуу штэ. Дан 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 энэ чи бас бүжиглэдэг те. Дараа дараа чи бүжиглэдэг үү бас нээрээ? Бүжиглэдэг, нугардаг. Хүүе ч одоо нугардаг юм уу? Одоо яаж нугарах уу? Аль яа. Аа шууж, ээ шууж, mooш тун хөлөө нөгөө нэг яад. Байж аа суун өөр яаж суuna гинэ? Аа шуун, ээ шуун. Э гэж бас сууд юм уу? Э гэж яаж сууд юм? Б Б. А Б гэлж байгаа юм аа. А суугаа Б Тэгээ mooш тунаад хөлөө шин ингээд тогоон дээр орж чадна. П ямар мундаг юм. Хэн зааж өгсөн чамд? Хэн ч биш. Би жоохон байхдаа л байгалийн авьяастай шин тийм. Байгалийн авьяастай ком мундаг юм. Аа шууж унтдаг шин жоохон байхдаа. Гөө бүр аа суугаа унтчихдаг үл мэдхээ чи сонсож гин үү? Сонссон. Тэгэж чинь чи суух гал ингээл я я я я я я гээд идэг. Харуулах уу? Аа дараа нь телевизийнхээ бичлэгээр харуулаарай заа юу. За. Хэл дээрээ би чамаа дуудана. Тэгэхээр чи ингээ гоё А суун би та яг намайг А суугаарай гэсэн ингээ заа юу. Тэгээ Э М Б В Г Д Е Ё Ж З бүгдийг суугаарай заа юу. Би мэдэхгүй шүү. <laughs> Сурчихгүй юу яа тий. За юу танай гэрт бас бүгдээрээ ингээд гоё А суугаад Э суугаад Б суугаад Чадахгүй. Чи ганцаараа тийм юм уу? Тийм. Би чадна. Жуудагаар А суултыг чадна. Хэн гэнэ? Жуудагаар. Жуудагаар А суултыг чадна. Нэг манай анагийн манай ээж найз идэв. Тийм тэрний том хүн а жуудаа хийчээд байгаа ч чаа. А жуудаа гэж юу юм мэдэхүү үл мэдхээ жуудаа. Жуудаа гэж ер нь бол ингээд зодолддог. Зодолддог юм юм уу жуудаа гэж? А спорт байхгүй даа. Тийм, спорт. Тийм, барилдаан штэ. Барилдаан юу зодолддог гэж. Зодолддог чи бүф гэж цохихыг хэлдэг үсттэй. Тийм. Тийм, жүдо чинь болохоор янз бүрийн гоё мэх хийгээд унагадаг тий. Ингээд Аа. ингээд бүх барилж байгаа юм шиг. Хүү чиний энэ тэрко мерко чи ямар ч гоё гялалцдیں۔ Тийм хээ авч ирсэн юм? Ээж. Ээж нь үү? Э хаана ийм гоё юм бэ? Над таарахаар юм байна уу? Бараан дээр. Бараан дээр, аль бараан дээр? Мэдэхгүй. Ээж маань зүгээр л авч өгсөн. Тийм үү? Анаа маань тэрко авч өгсөн. Надаа хаанаас авахыг харуулаа. Харуулаагүй. Чи ер нь дэлгүүр хэсэх дуртай юу? Дэлгүүр хэсэх дуртай. За хаагуур хэсэх дуртай. Юу авах дуртай? Юу авах дуртай гэж юу? Гүжээч. Гүжээч гэнэ авах. Гүжээч. Шивга. Чи дэлгүүр хэсэхээр нэрэш. Нэрэш. Ааха. Бас дээш нь шивга. Шивга. Та юу авах болох дуртай? Дэлгүүр ороод. Тоглоом. Тоглоом. Roblox уу? Roblox те та мэддэг юм уу? Би Roblox сайн тоглодог шүү. Тийм үү? Мэддэн ш би бас аймар тоглодог шүү дээ. Худлаа. Би ч гэсэн. Манай өлмийн тэр миний хажуу чихэнд Roblox, Box, Box, Box гэсээр байгаад би бүр шийдэлчихгүй юу. Тэгснээс их чинь тоглож чадахгүй. Айгүй сонирхолтой тоглоомууд байгаа өшөрдөг. Хүнээ өөрөө ингээ сонгож яадаг. Тэгтээ Roblox-аар бүр гоё болчих авдаг. Чи тэгээд яг хэрэгтэй бага цагаар тоглож тоглоно гэдгээ мэдж байгаа тий. Бүх их тогловол яах вүлээ утсаар? Нүд нь нүд нь нөгөө нэг нүд нь улаан болно. Нүдгүй болно. Нөгөө бүр нүдгүй болно, нүд нь улаан, өвдөнө тий. Дээрэс нь нуруу өвдөнө. Нуруу далийн. Далийн яг зөв хэллээ. Аргагүй бамбай булчирхааны эмч шиг ярьж шүү. Аа. Хорсон нас. Хорсон яг үнэн. Бас ядарна. Ядарна. Үгүй ерөөсө бүх бие хямарна шүү дээ. Тийм учраас бага тоглоод тийм үү? Гадаа сайн гүйгээрэй за. Гадаа сайн гүйгээрэй. Би гүйх дуртай. Тий. Бараг ингэж юм. Тэр шиг хайн удаан гүйж чадахгүй. Тэгнэ. Би сайн удаан яах вэ яах вэ? Тэгээд боломжоор л гүйхгүй тийм ээ. Бараг ингэж юм шүү. Юу юм тэр нь? Унтж байхад нь тоглоом. Пи тийм байхгүй шүү ёстой. За. За гурвуулаа нэвтрүүлгээ өндөрлөе. Ийм мундаг найз чи хэн гэдэг найзтай танилцчих үл мэдгээ дахиад хэлдэ нэрийг. Одоо мартцөө ингээ энэ мартамхай шүү манай үл мэддэг чи. А? Лосоо. Үгүй маллаар. Маллаар. Чи нэрээ хүүхдийн нэрийг бас гутаах юм а нэрээ. За манай Мадар хэдэн настай юм? 5. 5. Таван настай. За зүйтэй. Ингээд хөөрхөн найздаа хоёулаа баярласнаа илэрхийлээд бэлгээ хэл. Яатсан үл мэхэ. Өө ча би барьжээ чи бэлгээ хэлжээ. За. Ботосын заргимын ах нараас нь гоё зайрмаг бэлэглээ. Оливон бүгдийг нэг дороос гэрийнхээ бараа бууны төвийн дэлгүүрээс гоё тор дөрвөн бэлэг өгье. За гоё хэлээ. Би хөлийг сайн барьж чадав. Шөрмөс нь гайгүй болсон уу? За. Шүмс харч байгаа наа чи шүмс татна. Тат чинь харин тэгдийн те. За манай тэгтээ үл мэдэхийн мундаг штэ те. Гүрийгээд ажлаа хийгээд идэг байхгүй юу? За дүүдээ ирсэнд маш их баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг гэхээр чи баяртай гэрээ заа юу. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай..